Чи арай ганцхан подволктой 7 хоног гэж бодож байгаа юм биш үстэй. Ганцхан подволк авсан юм биш үстэй арай. Би 7 хоногт 10 15 хувцас авсан шүү дээ. Машины талд чиний юм байгаа. Би өглөөний хувцас, оройн хувцас гэж авсан. Чи арай ганцхан подволктой юм биш үстэй. Яа юм л та. За. Нохойны спа гэнэ. Мм. Нохойнууд хүртэл жаргах юм аа. Ингээ үүдэндээ хоёр нохойны барималтай юм байна. Хөгжим мөгжим тань дуугарч уурцтай дээр хардаа хөгжим. Энд нохойтой, энд нохойны зурагтай тэр хардаа өлгүүр байна. Энэ зогсоогоод нохойгоо шүршиж угаачаад тэгээ энэ өвсийг хатаах юм байна. Сэнс. Хөөрхөн юм аа. Бид нар ингээд нохойндоо ийм аймар юутай байгаа байхгүй. Нохойгоо бүр аймар арчилдаг. За, энэ болохоор ингээд тэр чигээрээ сервис хүйс байна. Энд болохоор эрэгтэй эмэгтэй душ 0 2 гал тогоон, угаалгын өрөө, хувцас угаадаг өрөө, хатаагч гэх байна. Тэгээд юу юм? Эмэгтэй ийм бид яа. Single married with. Тийм шүү дээ. Одоо чи энэ миний өмссөн юм л харагдаа. Ийм юмнээс салахгүй байгаа сте. Би чамтай суухдаа би өсгийтэй гуталтай л байсан шүү дээ. Үнэн үгнэ. Үнэн шүү дээ ер нь бол. Одоо бол ёстой юу өсгийтэй гутал. Өглөөнийхөө цайг уучаад чи юу идэж байна? Эндэг идэж байна. Би жимс идэж байна. Огурцтой. Би тэд өглөөнийхөө цайг уучаад одоо эрэг явлаа. Тараа! Манай кемпинг дээр өнөөдөр бороотой 40% бороотой гэсэн чинь бороо орсонгүй. Аюу гоё. Тэр дээр болохоор энэ нөгөө Бойдоо Санд гэх нөгөө том кемпинг дээр ирж байна. Тийм ээ. Энэ нэлээд том юм. Машина тавьсан. Олон хоногийн дараа нүүрээ будсан байдаг. Нүрээ будаад хоёроор үсээ боосон байдаг. Яагаад нүрээ будсан бэ гэвэл бид хоёр коктейл бар руу орж коктейл уухаар явж байна. Тэгээд бас нэг коктейл ууж байгаа хүн байна даа. Коктейл уух гэж байгаа эмэгтэй хүн байна даа. Нүрээ будсан юм аа гэж. Чи яа инээд байгаа? Би сүсэглээд л явж хажиж чи. Тэг сүсэглээд явж. Эгэн коктейл бар оруулан за юу. Коктейл бар гэж юу байдгийг үзүүлэн за юу. Тэр ч дууг харсан уу? Хотлоо хараагүй чинь сууж ирсэн л шүү дээ. Бид очт мини гольф хасаа. Хойлоо мини гольф тоглоё заа. За. За ч за. Өө би мэднэ шүү дээ. Тэр нөхцөл оруулах хэрэгтэй юм дээ. За. Дүүр би сүсэглээд л явж. За. Өнөөдөр бороотой гэсэн боловч бороо алгаа. Чи чи зузаан идэх байгаа. Харин зузаан байна тий. Бороо орно гэж одоо зузаалцсан чи. Гэхдээ би доогуураа нүцгэлтэй. Дээгүүрээ л борооны үнэтэй. Гольф тоглох гэж байна. Мини гольф. Тэгээ яаж тоглодгийг би бол мэдэхгүй. Ямар ч гэсэн энүүгээрээ цохино гэдгийг ойлгоод байгаа. Цохиж тэр нүхлүү оруулна гэдгийг бол ойлгоод байгаа. За би одоо дахин эхлэх юм уу? Тийм шүү дээ. Өө чи аймар сая харин манарсан явж. Чи аль нь? Чи тэрэнэ хийчлээ шүү дээ. За улаан улаан чи зөндөө тэрэнэ хийчлээ. Би ойлгоод байгаа. Чи ойлгосон те? Би мэднэ. Чи миний анх удаа авахгүй юу? За. Уй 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 уй. Үгүй. За, наад чинь байдаг юм. Одоо би байхгүй юу? Одоо чи юм уу? Аа за. Үу сая аймар ойрхон ёстой. За ямар ч байсан ингээл хоёр өөр бөмбөгөөр Би ингэж зогсдог хүнд эвгүй юм байна. Заавал маж хийх гэдэг байгаа байхгүй юу? Маж гэдэг. Чи заавал зөв зогсох хэрэгтэй байхгүй юу? Үү. За, бараг л адилхан. За. Халя, халя. Энэ дээрээс ингэж явлаа. Энэ бариу чинь ингэж. Тэгээд аль аль хөл чинь ингэж байдаг гэж байна. Ингэ ингэж хөлгөө ингэж. Тэгээд тэгээ ингэж тавуулахгүй. Тийш дотоо гараад тийш аа. Өөрөө нь ингэж яваач. Аа. За энэ. Ерөөсө бичихгүй за. Аа. Энэ зураас энэ чинь тоолж байхгүй байна. Энэ зураас тэрүүнтэй тэнцвүүлээд ингэж байхгүй би таач. Энэ чинь бас тийм байх те. Йоо аймар халууцдаг шүү дээ. Халууцчлаа энэ. Ганц болгоч. Ганц болгоч гэдэг юм шүү дээ. Юм уу авах уу гэхлээр нүггүй гээд. Тэр чинь хэмнэлт байхгүй юу? Тэгээ үхлийн ордных гэсэн шиг тэгээ чи нэг юм аван талын бүгдийг нь уншсан шүү дээ. Үгүй шүү дээ. Аймар том кемпинг байгаа. Тэгээ ингээд янз бүрийн юм юуны юутай. Энэ саксны талбайтай байна ийш. Киосктай, саксны талбайтай. Арай жоохон хүүхдүүд тэнд хөлбөмбөг өдр тоглож байгаа юм. Хүүхдүүдийн юмнууд ингээд бүгд байгаад байгаа байхгүй. Тэгээ дараа харин Хүүхдүүдтэйгээ бүр захиалмаар юм билээ. Тийм. Анука ч энэ дээр тоглож. Энэ саксны бол ямар ч хүн байхгүй нэ. Фитнес талбайтай байна. Тийм. Энэ шийдэл гоё юм байна. Шийдэл нь гоё. Тэгээд юу юм бэ лээ? Аа дараа 100, тэрний дараа 100 ч юм уу хүүхдүүдтэйгээ ирмээр юм лээ. Энэ нөгөө усан парк нь бас их гоё юм лээ. Тийм. Дараа Усан 100 парк нь өөр үнэтэй юм лээ бас. Тийм. Тэгээ нөгөө өөрсдөө нөгөө энэ байгаа хүмүүс нь одоо өөр байгаа. Тийм, өөрсдөө байгаа хүмүүс нь арай юм шиг. Одоо нисэхээ. Аймар хүүхдүүд байж. Тэр арай бага хүүхдүүд нь тэнд үсэрч мүсэрдэг нөгөө юм байгаа хэвээр. Тэгээд тийшээ болохоор нөө юу ниссэн? Эргэн Эргэн тэндээ. Тэгээд энэ усан парк нь энэ байна. Одоо энэ ингээд энэ чинь хүмүүсийг ингээ хараарай. Энэ бүр улирлаар нь ингээд барьсан байгаа байхгүй юу? Тэ? Би аймар хөөрхөн харагдаад байх юм. Тийм ээ үү? Лаа. А камеран дээр л шүү дээ. Би хөөрхөн байна уу? Хөөрхөн байна. Баярлалаа гэж хэлж ёо арай гэж хөөрхөн гэж хэлж байна дөө. Гуйж байгаа гүчээр. Гуйж байгаа гүчээр загнах нь холгүй юм байж байгаа л хэлэх юм чи. Өдөр болгон хэлэлтэй. Тэгэх юм бол би өдөр болгон хөөрхөн байж. Дараа жил хүүхдүүд авчирна энэ дээр. Ясми Маркус хоёр бол тоглох газар юм. Зөндөө юм. Харин айгүй том кемпинг байлээ. Энд захиалах гэсэн чинь олдоогүй байхгүй юу? Энэ бүр юм нь бүр эртнээс захиалахгүй байна. Эртнээс захиалдаг юм байлээ. Тэгээ үнэтэй юм байлээ. Өдөр хоо? Аа. Аа хүүхд ингээд тоглож байгаа юм зөндөө юм чинь. Тийм. Нэ үндэсний хөдөлгөөн юм гэдэг. За нөгөө коктейл уuna гэсэн бар маань гаднаа бүр аймар их ололтой байна. Тэгээд болохоос ширээ захиалдаг юм байна. Тэнд нөгөө эрэг маань байгаа. Ямар гоё палаж өмссөн бүсгүй вэ? Яа. Ямар гоё палаажтай гоц. Би нэг иймэрхүү стилийн нүцгэн давсгар юм палаж юм дуртай. Гоё палаж өмссөн. Хүүхэн байна. Миний нэг дуртай стил гэх юм уу? За, янз бүрийн нөгөө хариу гэц янз бүрийн нөгөө нэг өөг ингээд мэдэгдүүлдэггүй. Тэгэнгүүтээ ингээд энгэрэн юм загвартай. Би тийм загварт дуртай байхгүй. Яг тэр загварын палаж байна. Би ч нөө эргийн стил гэхгүй. За. За, энд одоо тийм сул ширээ байхгүй. Бүх захиалгатай юм чинь. Явъя да. За, коктейл уух бар маань аймар их оочертой. Захиалга өгдөг юм байна. Тэгэхээр нь маргааш хэтчихэл. Маргааш хэтчихэл. Баярлалаа энэ. Хм? Баярлалаа. Зүгээр. Йоо, энэ ёстой аймар хөөрхөн. Энд ингээд хүүхдүүдийг 30 крон төлөөд хүүхдүүд энд тоглох юм байна. Юу гэж тоглох вэ гэвэл энд ингээд самбартай, ширээтэй, за сургууль гэж тоглож болж байна. Тэгэнгүүтээ энд ингээд дэлгүүр гэж тоглоно. Энд болохоор ингээд цэцэрлэг гэж тоглох юм байна. Тэгээ энэ хардаа ийм хөөрхөн аяллаар явдаг. Ингээд хүүхдүүд дэлгүүр гэж тоглоход одоо энд ногоо жимсний тасаг байна л даа. Ингээд пивэрэн одоо сагсаа бариад эндээс ингээд ногоо жимсээ худалдаж авах юм байна. Тэгээд ингээд одоо энд өндөг, энэ нарийн боов, энэ одоо юу юм бэ? Масло юм уу? Масло байна. Энэ болохоор бяцлаг байна, талх байна. Энэ мах л юм шиг байна. Энэ шоколад байна. Тэгээ энэ дээр ингээ хилтэй энд ингээ худалдагч нь тэр хормогч зүүгээд сүүн бүтээгдэхүүн мах гээд энд дээр бичсэн байна. Ийм хөөрхөн зайц байна. Тахианы мах байна. Чиз байна. Энд загас болон загасан бүтээгдэхүүнүүд байна. Хар даа. Дандаа ийм тоглоомон. Тэгээ энд бас ингээ худалдагч нь ингээ суугаад юмаа зарах юм байна. Энэ цэцгийн тасаг байна. Ингээ ваартай цэцгүүд. Тэгэнгүүтээ энд ингээд касс. Ингээ баахан тийм нөгөө ус ундааны ингээ савнууд, хоосон савнууд ингээ тавьчихсан. Тэгэнгүүтээ энд ингээ тоглоомон мөнгөтэй. Тэгээд ирээд юмаа ингээд уншуулад бичүүлээд тэгээ хэллүүлж мэллүүлээд ингээ хүүхдүүд юу яах нэ? Энэ дотор ингээд худалдаж авах ингээд сагс магс ууттайгаа. Тэгээ худалдагч болон үйлчлүүлэгч гэж ингэж тоглох нэ. Энэ өстө хөөрхөн санаа байгааз манайхан ингээд хүүхдүүд айл гэртэж тоглох дуртай байдаг штэ. Тэгээ ийм хөөрхөн жишээ нь нэг хүүхдийн 30 крон төлөөд тэгээ энэ дотор орж ингэж тоглох нэ. Энэ газар байна. Хөөрхөн гэх юм аа. Нөө виногоо хадгалж вино онгойлгогч эндээс олчлоо. Ингээд вино онгойлгогчтой болсон чи виногоо унштай. Энэ дэлгүүр байна. Хөлсний дэлгүүр. Оо, гарахаар нь орч. Хүнсний дэлгүүр. Икеа байна шүү. За, би өнөөдөр болохоор Сүхбат гадуур хоол идэхгүй гоё нөгөө гарахаа мах шарж идэх санаатай байгаа. Тэгээ кемпингүүдийн дэлгүүр их жижигхэн байдаг байхгүй юу? Тэгсэн чинь эднийх бүр кемпинг дээр Икеатай юм байна шүү. Икеа. За, юу юу байна вэ? Икеа юм чинь тэгэл бүхэл юм байгаа л даа. Би чинь нөгөө гахайн мах шарна гахайн тавна гэсэн төлөвлөгөөтэй байгаа шүү. Гурил махаа бэлдсэн. За энд ингээд зочнууд амтлцсан амтлаагүй. За нөгөө яг гоё гахай мах маань байхгүй учраас хамбургер хийж иднэ. Тэгээд хамбургер шавж иднэ. Дөрвөн шүрхэтэй мах байна. Үстийг авчлаа. Тэгээд бейкон байна. Энээс авчих хамбургертайгаа. Oh my god. Ингээ яваадсан шүү дээ. Сая маруучи идсэн. Арилахгүй шүү дээ. Угаахаас нөө шоколад нь урсаад. Оо энэгээр өстө заваарч хүрчээ. За. Энэ минийх байна. God. Энэ тэнийх. Аа чи гурван сэртэй идсэн юм уу? Хоёр сэртэй. Гурван. Энд тэгвэл сэргүй орчиж. Аа энэ сэргүй юм байна. Энэ минийх юм байна тэгвэл. Оч соустай байгаас. За мөхтэй мөг шарсан. Энэ тэндэн болсон дээр тавьчих юм уу? Яг байж л. Би өөр авчицаа. За сайхан хооллоорой. Сайхан хооллоорой. Энэ чинь шүү. Оройн хоол. 2 цаг болж байна. Унтъя хөөе. Унтуулах гэж явж байгаа юм уу? Чи санаж байна уу? Аа. За, цайван сайхан хүүхдэн махар цайван нэлээ. Аа, хана. Аавуудын өдөр орондоо цовин идэж тансаглаж ш чи. Аа? Урдаа нэг пив тавь. Аавуудын өдөр гээд юм уу ханыгаа өстө тансаглуулж штэ. Сайхан цовин оронд нь цовин хийж өгөөл орон дотор нь цовингийн зөөж өгөөл. Тэгээ бид нар чи одоо <clears throat> 7 хоног. Тэгээ бүр гоё явах юм бол 10 хоног гэсэн төлөвлөгөөтэй гарсан. Гэрээс гарахдаа. Гэтэ юу 10 хоног арай гэж 5 хоног юм биш байна. 5 7 юу? Дөрөнд гэрээс гарсан гэдэг чинь 10-нд буцсан юу юм бэ? 6 хоног юм. Тэгээд энэ хүн бол хүүхдүүдээ байнга яриастай, утсаар яриастай, хүүхдүүдээ их санаж байна. Би бол гайгүй. Тэгээ өнөөдөр аавуудын өдөр гээд бид тэр Шведээс гарахдаа <clears throat> нэг Шведээс гарахдаа гэнэ. Нэг юу шилтэй улаан вайн тэгээд 6 шил пив авсан. Тэгэхээр уухгүй болохоор нөгөө вайнаа ч эхний 2 өдөр задалж чадсангүй, задлагч олдохгүй. Тэгээ арай гэж задлагч олоод задалсан чинь нэг хундаганаас цааш явдаггүй. Нөгөө вайн маань тэнд байж лээ. Дөнгөж сая энэ хоолтойгоо махан хоол идэж амж хоолтойгоо идье гээд өөртөө хийчлээ. Зөвхөн бас пиво авсан чинь пиво уудаггүй. Дээр нөгөө юуны далайн эрэг дээр нэг ганцыг хувааж тэр тулгасан. Тулгаж уусан. Тэгээд одоо хөргөгчинд үлдэгдэл нь байж лээ. Тэгээд уух юмаа буцааж аваад явалтай штэ ингээд сая ямар санда хүчээр урд нь задалчаад ич штэ.. За манайх чамайг Өрнөө. За хуруу юм уу хайч дав уу? Хуруу. Хурууг чи би сайн мэдэхгүй шүү дээ. Хайч давыг чинь би бас мэдэхгүй. Түр больё. Шиг больё шиг. Айлуу там уу? Тий. Аа? Энийхээ л явуул. Чи мак өмсөхгүй юу? За. Чи Энийг шүү дээ. За. За. Хурууг үзье. Юу лээ? 1 2 Энэ чи энийг хуруун дээр аймар аа. Үгүй. Чи хуруун дээр аймар угаасаа. За хайч тав. За. 1 2 3 И. 1 2 3. Ингэж явах юм уу? Аа за. Юу тэрэгтэй? Энэ дээр гурил мурлаа тавина штэ. Харин одоо хэлчихэж байгаа юм шүү. Чамайг ингэх ёстой байсан штэ. Юу тавь. Сайн тэгэх байсан штэ. Чи сайн яасан штэ. Тавьж. Одоо харин яах юм шүү юм чинь. За, гурлаа. Чам дээр. За, зөөл аана. Заваарсан юм бол юм да. За. За эхэллээ. За шууд эхэлсэн шүү дээ окей. Чи За 1 яа ойлгоод байгаа. 1 2 3. Чи тийш хар даа. За хурдан. Хурдан. Ингэж За. Нэг өндөг эсвэл соус ингээ энийг Нас заваарлаа байна. 그거 어때? Юм уу. Цаа санаа. Наад нүдэн нээж болохгүй. Нүдэн нээж болохгүй. Болчихсон шүү дээ. За. Эй нүднээсээ яач. Ва чи бүр татсан дараад байна шүү дээ. За. За. Одоо юу өндөг юм уу? Одоо тархтайгаа. Нэг Дахиад хийсэн шүү дээ оглаа. За чи Юу вэ? Дахиад гуйл гэж юу байд юм бэ? Өндгөө хийж. За өндөг юм уу? Өө нэг болно энэ. За нэг л болохгүй юм чи. За. За. 1 2 3. Юм аа хийж. За одоо гуйлаа. За заваарлаа. За. За 1 2 3. А би А үгүй шүү дээ. Энэ би аалах наад чи хайж байгаа үстэй. Чи наа чи. Болно шүү дээ. За. Тийш хараа. Нүдээ яах вэ? Одоо болсон юм дээ. Дууссан юм чи. Дууссан юм чи. Чи яагаад чи? Толонго дөрмөр тоолоо за за за. Дөрмөрөө тоол чи чи бай. Дэлгээр явах гэж. Ма. Хамгийн уртаа. Дараагийн төрсөн өдөр болж байгаа учраас би ямар нэгэн surprise бэлтгэж видео хийе гэж бодоод тэгээ Сүхбат болохоор усан сэлэхээр явлаа гэж хэллээ. Тэгээд нууцаар бичлэг хийсэн байгаа. За. Чи жоохон царай алдсан юм уу? Хүүхдүүдээ санаадсан. Хүүхдүүдээ санаад гэрээ санаад байх шиг байсан. За, бид хоёр өнөөдөр бол хамгийн сүүлийн унтах өдөр. Тэгээд юу яах гэж байна? Сайхан юмнуудаа хураагаад өнөөдөр бэлдээд хончих, тийм ээ. Тэгээд юмнуудаа янзалж байна. Юмнуудаа сайхан эвхээд хураагаад зөвхөн майхан ор хоёроо үлдээгээд бүгдийг сайхан цэгцэлчихье. Тэгээ маргааш өглөө эрт гарахад амар. Тийм байна. Наад нэг саарал юу н унаад байлаа шүү. Наад Энэ чинь ийм баггүй юу? Ингэж унадаг, гүйж уус ингэж гүйж гардаг юм баггүй юу? Тэгээ ийм дали яваа шүү дээ. Доошоо унахгүй. Гүйж унад гардаг юм баггүй юу? Тэр салаад унаг. Яа, шүдээр л аваа хийчих юм а чи. За. За, энэ ч тоо арай л юу. 6 пивтэй ирсэн. Дуустгүй дээ нэг ут чи. А? Хүчээр ууж идээс. Хүчээр өстө сүүлийнхийг ууж чинь. Энэ хамгийн сүүлийн хоёр мөн биз дээ. Йоо. За, арай 6 пив барахгүй шүү дээ. 6 хоногт. За. Сайхан аяллаа. Баярлалаа. Орондоо сайхан унтахын өмнө нойрныхоо юмыг ууч тэ. За. Гэр лүү харих зам. Юу ах вэ? Хэдэн цаг юм? 6 цаг. 6 цаг. Яа. Харих нэ. Гоё нэ. Гэрээ санасан уу? Гэрээ санасан уу? Хүүхдүүдээ санасан уу? Хэнийг санасан гэх. Яа. Гоё шүү. Сайхан амрал. Баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Сайхан амарлаа, баярлалаа. Сайхан амралтанд хамт явж өгсөн баярлалаа. Нарныхаа.